Унгар улсаас Багахүрхэн хүрийн цолмон охин Хишигдогт хоёр зээгээс нь төрсөн өдрийн баярын мэндийг хайртай өвөө Соднон Бэлдэн өргөн мэндчилье гэснийг нь зориулан уламжлал хайр залгаж байна. Байна уу? За, сайн байна уу? Амархан сайн байна уу? Саршин сайхан шинэлж байна уу та? Сайхан хэн бэ? Соднон бэлэг ах мөн үү? Нөө хэн бэ? За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байна. Онд минь тарган тавтаа орж одоо сайхан хаварчиж байна уу та? Нөө сайхан сайхан хаварч байна уу? Сайхан. За, өнөөдрийн өлзийн өрөөлтэй 17 дугаар чарны Элдэв Эрдэнэт хэмээх хөгөгчин модон могой жилийн сар шинийн бэлгэдэлтэй энэ ерөөл дүүрэн эхний эрхэмлэл өдрөөр энэ ертөнцөд мэндэлсэн энгүй эрхэм баяр төлөрөн тохиож байгаа эрхэмсэг ах танд энэ ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг хүсч төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэнд нарт хорвоод мэндэлсэн нандин сайхан өдөр насан баярын мэндийг өргөн мэндчилье. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаа мөө. Өнөөдрийн энэ өлзийн өрөөт өдөрт чинь зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. За, хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Танд таамаглаж байгаа хүн байна уу? Манай ач охин болов ямар болов гэж бодсон мэдэхгүй. За, өглөө мандах нар шиг өөдөн асах гал шиг өрх гэрийн тэргүүн өөдрөг үзэлтэй өвөө минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван ноён нуруу агт морьдын хань адууны хийморьтой өвөө минь ээ. Дэндүү сайхан заяа дулаан нөмөртэй уул дэргэдэх бүгд нь гийсэн дэлхийн дайтай нар уул таньдан нарт ертөнцид хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндтэй сайхан баяр насан баярын мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье. Өвөөдөө өнөд хийморь жаргал дүүрэн бүхнийг ерөөе. Эрхэм сайхан дэлгэр бахархал минь та урд насалж удаан жаргаж уужим сайхан орчлондон уртын дуу шигээн дэлгэр жаргаж яваарай. Танда маш ихээр хайртай шүү. Өвөөгөө уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Хайртай шүү, таньда хязгааргүй хайртай гэж холын Унгар улсаас таны Багахүрхэн хүү Үүрийн цолон таны үргэлжлэл охин. За, утсан тасарчих юм даа. За, дахиад залгаад үзье. Байна уу? За, тэгээд холын Унгар улсаас хүргэн хүү Үүрийн цолмон охин Хишигдогт хоёр зээгээс нь гэсэн мэндчилгээ иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. За, баярлалаа. Урт нас удаан жаргаарай миний хүүхдүүд. Өстөө тэртээ нэртэй яваарай гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. Ургах улаан нарны энерги шиг уудам Монгол нутгийн минь тал шиг тэнгэр хөх тэнгэрийн нэгэн үл тэнэн уужуу зантай үүдэн бид хайртай. Хорвоо дэлхийн нэгэн үргэлжлэл хонгорхон үрсэн танда хорвоо ертөнцийн дэлгэр дүүрэн бүхнийг ерөөж холын Унгар улсаас мэндчилж байна. Хайртай шүү, өвөөдөө. Дэлхийдээ тарагдах хайрхан оргил шиг миний л өвөө дэндүү нөмөртэй, дэртэй зүлэгдэх өндөр оргил шиг бидний өвөө дэндүү ноён нуруутай. Хоцгүй ертөнцийн бас нэгэн үргэлжлэл хайртай үрсэн таньдаа хайртай та. Гэрлийн хурдаар өнгөрөх богинохон амьдралд минь гэгээ бэлэглэсэн өвөөдөө бид хайртай. Гэнэн томоогүй зантай биднийг хайрлаж үнссэн гэрэлт хорвоогийн амьд бурхан өвөө таньдаа бид дэндүү ихээр хайртай. Халуун баярыг хүргэе. Дэлгэрэн энх амгалан төрлөөрөн төвшин амгалан дэгш дүүрэн сар шиндэн тэдгэр сайхан шинэлээрээ таньдаа өрс хойч чинь хязгааргүй ихээр хайртай. Таны араан дэндүү ихээр бахархан дээдэлж явдаг шүү өвөө. За таньдаа урд нас удаан жаргал уужим сайхан ертөнцөд уртын туушгийн дэлгэр жаргаж явахын дэлгэр өрөөлөг өргөе. Сар шинэдээ сайхан шинэлээрээ баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн өвөөдөнд зориулсан ачлалт эрхэм дэлгэр үргэлжлэл өрсийнх нь буян зяа өнө мөнхөд дэлгэрч явах болтугай. Сар шинэдээ сайхан шинэлээрээ дэлгэр сайхан орчдонгийн тэгш дүүрэн бүхнийг дээдлэн дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье өрстөн.